Болж байна. Би урд юусэн бичлэг хийхгүй байгаа. Тэгээд миний subscribe 34 хүрсэн бай. 30 биш ээ, 35 хүрсэн байлээ. Тэгээд би 4-7 хоногийн нэг 4-7 хоногийн өмнө бичлэг хийсэн. Тэрнээс хойш би ерөөсөө бичлэг хийгээгүй 4-7 хоног болсон. Яагаад бичлэг хийхгүй байгаа вэ гэхээр би одоо бичлэгээ больж байгаа. Яагаад гэвэл би маш их хичээлтэй байгаа. Тэгээ хийж амжихгүй. Тэгээд хагас сайн шөнөөр ч гэсэн бэлтгэлтэй амжихгүй байгаа. Тийм болохоор. Тэгээ бас YouTube-ээс жоохон үүдэж эхэлсэн болохоор би бичлэгээ дахиж хийхгүй болсон. Тэгээд sorry guys, баяртай.